Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ? Өнөөдөр багш нь 1-ээс 10 хүртэлх тооны хүрдийг зааж өгье. Хүүхдүүд ээ, наашаа анхаараарай. 1 1-ийн 1, 1 2-ын 2, 1 3-ын 3, 1 4-ийн 4, 1 5-ын 5, 1 6-ын 6, 1 7-ын 7, 1 8-ын 8, 1 9-ийн 9, 1 10-ын 10. За, тэгэхээр дараагийн хүрдийг хамтдаа уншицгаая. Дагаад уншаарай. 2 1-ийн 2, 2 1-ийн 2, 2 2-ын 4, 2 2-ын 4, 2 3-ын 6, 2 3-ын 6, 2 4-ийн 8, 2 4-ийн 8, 2 5-ын 10. 2 5-ын 10. Хоёрын хүрдээ цааш нь уншихад бэлэн үү? Эхэлье. Бэлэн. 2 6 12, 2 6 12, 2 7 14, 2 7 14, 2 8-ын 16, 2 8-ын 16, 2 9-ийн 18, 2 9-ийн 18, 2 10-ын 20. 2 10-ын 20. Сайн байна, хүүхдүүд ээ. Одоо дараагийн хүрдээ хамтдаа уншицгаая. 3 1-ийн 3, 3 1-ийн 3, 3 2-ын 6, 3 2-ын 6, 3 3-ын 9, 3 3-ын 9, 3 4-ийн 12, 3 4-ийн 12, 3 5-ын 15. 3 5-ын 15. 3-ын хүрдээ цааш нь уншихад бэлэн үү, хүүхдүүд ээ? Тийм ээ. 3 6 18, 3 6 18, 3 7 21, 3 7 21, 3 8-ын 24, 3 8-ын 24, 3 9-ийн 27, 3 9-ийн 27, 3 10-ын 30. 3 10-ын 30. Зүйтэй мундаг биш хүүхдүүд ээ. Цааш нь 4 1-ийн 4, 4 1-ийн 4, 4 2-ын 8, 4 2-ын 8, 4 3-ын 12, 4 3-ын 12, 4 4-ийн 16, 4 4-ийн 16, 4 5-ын 20. 4 5-ын 20. Дөрвийн хүрдээ тод уншина шүү цааш нь хүүхдүүд ээ. 4 6 24, 4 6 24, 4 7 28, 4 7 28, 4 8-ын 32, 4 8-ын 32, 4 9-ын 36, 4 9-ийн 36, 4 10-ын 40. 4 10-ын 40. Тавын хүрд эхэлж байна шүү. Анхааралтай байгаарай, хүүхдүүд ээ. За, багшаа. 5 1-ийн 5, 5 1-ийн 5, 5 2-ын 10, 5 2-ын 10, 5 3-ын 15, 5 3-ын 15, 5 4-ийн 20, 5 4-ийн 20, 5 5-ын 25. 5 5-ын 25. Тавын хүрд амархан байгаа үсттэй. Үргэлжлүүлцгээе, хүүхдүүд ээ. 5 6 30, 5 6 30, 5 7 35, 5 7 35, 5 8-ын 40, 5 8-ын 40, 5 9-ийн 45, 5 9-ийн 45, 5 10-ын 50. 5 10-ын 50. Баярлалаа, хүүхдүүд ээ. Өнөөдөр цөмөөрөө 1-ээс 5 хүртэлх хүрдийг хамтдаа уншиж сурцгаалаа. Дараагийн хичээл хүртэл баяртай.